Дорнод аймгийн Хөлөнбөр сумын ерөнхий боловсролын сургуулийн 4 ангийн багш Юмсран овогтой отхон зулда аймгийнхаа хэмжээнд өөрийнхөө нэрэмжтэй сургалтаа зохион байгуулж байгаад нь халуун баяр хүргэж амжилт хүсье гэж шав Балдан дорж овогтой итгэл магаас гэсэн хүндэтгэл илгээснийг зориулахаар дахин залгаж байна. Заасан багагийн багшаа баярлаа. Бачирхан би чинь бичиж бодож уншиж сурлаа. Байн сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе, сайхан хаварчиж байна уу? Сайхан сайхан. За, отхон зул багш мөн үү? Байна уу? Отхон зул багш мөн үү? За, Дорнод аймгийнхаа Хөлөнбөр сумын ерөнхий боловсролын сургуулийн 4 ангийн багш Юмсран овогтой отхон зул танд аймгийнхаа хэмжээнд өөрийнхөө нэрэмжит сургалтаа зохион байгуулж байгаад нь халуун баярыг хүргэж, юуны өмнө амжилт бүтээлийн оргил бүхнийг хүндэтгэн хүсье. За, баярлалаа. Гэнтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантайгаа холбогдож байна. Танд минь мэндчилгээ ирсэн байна. За, баярлалаа. За, энэ сайхан дэлгэр өдрийн мэндийг эрхэмсэг багштай хүндэтгэн ерөн хүсье гэсэн хүндэтгэл ирсэн байна. Хинээс илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу танд? За, миний савнараа батлах та. За, тэгэлгүй яах вэ? Багш та эрдмийн цацрагаар гэрэлтэх наран бэлээ. Эргэлийн замыг хөтлөгч газар живлээ. Ингүү уудмыг нээгч хаалгач бэлээ. Ээж ааваас дутуугүй аждан бэлээ. Багш та улс орны хөгжлийг атгагч хэрэгэмтэн бэлээ. Угтан тосох ирээдүг зурах зураач бэлээ. Шилийг тайлах ухааныг чиглүүлэгч мөрч бэлээ. Шилийн тэнгэр тэгэлалзах алтан гадас од бэлээ. Эрхэмсэг багш та Дорнод аймгийн Хөлөнбөр сумынхаа ерөнхий боловсролын 4 ангийн багш эрхэм бахархал дандаа аймгийнхаа хэмжээнд өөрийнхөө нэрэмжит сургалтаа зохион байгуулж байгаад нь халуун баярыг хүргэж амжилт бүтээлийн оргил бүхнийг хүсч багш тан эрвэлэн ханцаг гэрчлэнгийн хамгийн сайн сайхан бүхнийг өрөөе. Таныгаа маш ихээр хүндлэн хайрлан дээдэлж явдаг шүү багшаа гэж 4 ангийн отхон шав Балдан дөржийн итгэл магаас нь гэсэн хүндэтгэл иржээ. За, баярлалаа. За, тэгээд энэл торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдсан үлдэж байна. Та хайртай шавьдаа зориулж хэлэх сэтгэлийнх нүгийг нь мөчөд сонсъё. За, миний савьсаа мундаг шүү. Савьсаа маш их баярлалаа. Миний савьсан их зоригтой дайсан. Тэгээд юу, хутан морь сайн мундаг мундаг сэрээсээ охин байгаа. Саваараа маш их баярлалаа. Маш их баярлалаа. За, тэгэлгүй яах вэ? Тэгээд энэ ертөнцийн дэлгэр дүүрэн бүхнийг багштай эрхэмлэн хүндэтгэн хүсч нэгэн сайхан дуун зацлыг багштай минь зориулаад өгөөрэй гэж хүссэн байна. Та минь харин утсаас салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. За. За, багш та амжилт бүтээлийн оргил бүхнийг хүсье. Багш та хормоноос надаас аммаар эрдэм гიშгтэн. Багш та хоёрхан үгнээс нь 10 эрдэм засардаг гүн ухаантан. Багш та хорвоо гийгүүлэхээр тэнгэр дургасан наран саран. Багш та хойчин тул дэрээдүгээс айлжилсан номон элчин бэлээ. Хайртай шүү. Амжилт хүсье. Отгон шавайсан багш та. Үзэг барьсан төрхөн гарт минь үг холбох аргыг заасан багагийн багшаа баярлаа. Бачирхан би чинь бичиж бодож уншиж сурлаа. Аа, багагийн багшаа би хайрлаа. Гурвалжин оройтой цагаан мөргөндөө Учин шавдан эрдэм хайрласан Орчлон танихын гүдийг нээгээд Оргидог хүсэт минь чигүүр ургуулсан Үцэг барьсан амьд бурхан Үгийг сансан миний багштай Багштай. Амьд бурхан байдаг гэвэл тэр нь зөвхөн та билээ. Ариун мутраас надад авсан азтай хүмүүс бид билээ. Сад сувраг олныг бүтээж ажиг тань хариулнаа гэвэл сая саяг босгоод сэтгэл минь үл ханах билээ. Сүүдэр дайртал хэрдчих гинэн цайлган насанд минь сүүнээс цагаан сэтгэлээр эрдмийн аянд хөдөлсөн сайхан залуу насаа бусдын төлөө зориулсан сайн мууг таниулж шинжлэх ухаанд сургасан багш минь та миний бахархал. Оюун гэдэг нэртэй зам зааж өгч та. Оройд Мардын багш таны Од шингээсэн баатар сүрийг мартъя. Ориод дэд мардын багш таны Од шингээсэн баатар сүрийг мартъя. Ганцхан миний ээж их гэмээр халамж дүүрээ сэтгэлтэй та алсын харвыг дагуулж яваа ардын багштай миний ээж. Олон ардын багчуудыг гаргараас надгуулан орчлонд хизээ салахгүй үнэнч найзууд болгосон. Омог вардам омглон замдан дашуурч явах үед минь ороолгосон харцаар ой тойнд минь амьдралын ухаан суулгасан. Тулгын туглын бэлчээр тоглож өссөн балжир хүүд төрийг тэргүүлж дэвшин амьдрах жолоог атгуулсан. Учир мэдэхгүй ухаан балжир хүний хүүд улсыг удирдах улам хөгжүүлэх урмыг өгсөн. Алдаа оноо алив болгонтой хамт байж амьдралын хичээлийг анхны үсгийг надад заасан. Амжилтын өргөл цойлж яваа шивааран бахаргаж араас нь дэлбэр цүүгийн өргөдөг эжийн энтэй багш таньда амжилт хүсье, хайртай шүү шавна. Бүгдээ багштай хайртай багшийн багшийн шавна. Бид бүгдээ багштай хайртай, бид бүгдээ багштай хайртай. За тэгээд танд болон таны гэр бүл амьдрал ажил үйлс энэ ертөнцийн дэлгэр дүүрэн бүхнийг хүсье. Таны ажил үйлс мандан бадарч, таны минь яруу алдар мөнхөд бадарч байх болтугай. Баяртай. Байна уу? За тэгээд сэтгэлийн эрхэм сайхан шавийнхан хүндэтгэл бэлгийг багш нь уламжлалаа. Аз жаргал ивэл өрөөлийг хүсье. Эрхэм сайхан багшийг хүндэтгэн дээдэлсэн эрхэм сайхан одоо шавийнхан өвс бүхэн дэлгэр сурлаг урлаг спортыг амжилтаар дүүрэн салгиж байхын дэлгэр өрөөлийг өргөе. Мөн гэр бүл хайртай гэр бүлийнхэн эрхэм сайхан бүхэнд нь дэлгэр дүүрэн бүхнийг өрөн хүсье.